Сайн байцгаана уу? Эрүүл мэндийн нийгмийн ажилтны мэргэжлэр 9 сургалтаар сонирхож буй та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Эрүүл мэндийн нийгмийн ажилтны мэргэжил маань эсэлтийн ерөнхий шалгалтын биолог, нийгмийн тухай мэдлэг ерөнхий 2 хичээлээр үндэслэн эсэлтэд авдаг. Энэхүү хичээлүүдийн босго оноо 400 бөгөөд 2 хичээлээр 400-аас дээш оноо авсан тохиолдолд тухайн мэргэжлийг сонгон суралцахад өрсөлдөх боломжтой болж байна гэсэн үг. Хамгийн өндөр оноотой эсэлтийг хүсэгчдийг онооны жагсаалтаар жагсан эсэлтийн хяналтын тоонд багтаан эсвэл суралцуулж байгаа. Тухайн мэргэжлийг эзэмшихэд 4 жил суралцсан бакалаврын зэрэгтэй төгсөх бөгөөд дээд мэргэжлийг эзэмшиж байна гэсэн үг. Анхны шинжлэх ухааны үндэсний их сургууль нь эрүүл мэндийн нийгмийн ажилтны мэргэжилтэн 2003 оноос эхлэн бэлтгэж эхэлсэн бөгөөд одоогийн байдлаар 200 гаруй мэргэжилтнийг төгсгөж гаргажээ. Тус мэргэжилтэн судалгаа шинжилгээний үр дүнд суурилсан мэргэжлийн үйлчлэгээр гэр бүл, хамт олон, орон нутгийн нийгмийн түвшинд тулгымдсан асуудлыг шийдэж байдаг онцлогтой. Орчин үед хүн амын дунд архаг үйлчлэл нэмэгдсэнтэй холбоотойгоор эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг олон мэргэжлийн багаар хүргэж байгаа. За энэ багийн нэг гишүүн бол эрүүл мэндийн нийгмийн ажилтан юм. За манай сургуульд эрүүл мэндийн нийгмийн ажилтныг бэлтгэхдээ 2009 онд батлагдсан нийгмийн ажилтныг бэлтгэх дээд боловсролын стандартын дагуу мэргэжлийн суурь болон мэргэжлийн хичээлүүдийг үздэг. За гол онцлог нь бол мэргэжлийн суурь хичээлүүдийн ихэнх хувийг эрүүл мэндийн агуулгатай буюу эрүүл мэндийн тусламж үйлчлэгэд холбоотой хичээлүүдийг үзэж судалдаг. Эрүүл мэндийн нийгмийн ажилтныг анх бэлтгэж эхэлснээс хойш бол одоо эрүүл мэндийн зах зээл дээр бол одоо 200 гаруй мэргэжилтнийг бэлтгэж гаргаад байна. За энэ нийт бэлтгэгдсэн мэргэжилтнүүдийн 80 гаруй хувь нь бол одоо эрүүл мэндийн салбартаа мэргэжлийнхаа чиглэлээр бол ажиллаж байна. За миний хувьд бол 2010 онд анх эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийг төгсөөд Баянзүрх дүүргийн 1-р хоолны өрхийн эмнэлэгт ажиллаж байсан. За 1 жилийн дараа бол одоо дүүргийн сүрээгийн диспансерын эрхлэгчээр 3 жил ажиллаа. 2014 оноос хойш одоо Баянзүрх дүүргийн эрүүл мэндийг дэмжих албаны дараагаар ажиллаж байна. За манай эрүүл мэндийн нийгмийн ажилтнууд бол одоо шатлаар нь аваад үзэх юм бол 1, 2, 3 дугаар шатлалын эмнэлэг тусламж үйлчлэгээнийхээ чиглэлээр бол одоо амбулаторь поликлиникч гэдэг юм уу эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний бүх салбарт ажиллаж байна. Цаашлаад өрх сумын эмнэлгүүд мөн орон нутгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгүүдэд бол одоо энэ эрүүл мэндийн нийгмийн ажилтны орон тоо хэрэгцээ шаардлага бол одоо маш их байна. За энэ нь бол одоо юу гэдгийг энэ мэргэжлийн одоо эрүүл мэндийн салбарт их ач холбогдол хэрэгцээ шаардлага үн цэн одоо ямар төвшөнд байгааг бол харуулж байна. Манай сургууль нь эрүүл мэндийн болон анагаахын суурь чадваруудыг эзэмшүүлдэг давуу талтай байгаа. Эрүүл мэндийн нийгмийн ажилтны мэргэжлээр суралцсанаар хувь хүн болоод одоо өөрийн төвшөнд олон давуу талыг эзэмшдэг байгаа. Нэг давуу тал нь болохоор сайн дурын үйл ажиллагаанд идэвхтэй оролцох. Бид хоёрын үгдэх юм бол нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн YP-г байгуулахад гурлаа үндэснээс сурч багш идэг. Эрүүл мэндийн нийгмийн ажлын мэргэжлээр суралцах хугацаанд маш олон бичил дадлыг бид нар өөрсдөө хөвшүүлдэг. Үүний өрөөнд Өрхийн эрүүл мэндийн төв ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтнууд за мөн Оросын албаны улсын Читай их сургуультай хамтарч ажилладаг байгаа. За тэгээд энэ мөр болохоор бүлгийн болон олон нийтэд ажиллах ажлуудыг зохион байгуулдаг мөн төсөл бичих бичил ур чадваруудыг бид нар хичээлийнхаа өрөөнд суралцдаг байгаа. Манай төгсөгчид эрүүл мэндийн салбарт ажиллахаас гадна нийгмийн ажилтны шаардлагатай бусад салбаруудад мэргэжлээрээ ажиллах бүрэн боломжтой. Ингээд та бүхнийг эрүүл мэндийн нийгмийн ажилтны мэргэжлийг сонгон суралцахыг урьж байна.